За Монгол улсын макро эдийн засгийн нөлөөлөлтөд хамгийн том тавар нэг бол мэдээж бол нүүрс байдаг. За нүүрснээс гадна бол манай улс нөлөөлдөг 3 тавар бол түүхий нефт, за алт мөн, зис гэсэн таварууд бол байгаамаа. За түүхий нефтийн ханш буюу за 2022 оны 2 сард бол Орос улбаноос Украин улсад бол халдан тулцсан толботой тус барааны ханш 130 ам доллар буюу нэг барайл нь 130 ам долларт хүрсэн. За үүнээс хойш бол тодорхой хугацааны турш та жишээлбэл ОПЕК-ийн улс орнууд өөрсдийнхөө гарцыг буурсан толботой бол эргээд буурсан бол за энэ одоо 10 сарын 6-нд Хамас бүлэглэл одоо Палестинд одоо Хамас бүлэглэл бол Израильд бол цохилт өгснөөр бол эргээд бол түүхий нефтийн ханш бол 5-6 аваар өссөн. Эдийн ч бол эргээд бол тогтворч хандах талаа байна. За эргээд түүх сүх юм бол 1970 онд бол мөн Израиль ус бол Арабын зарим нэг улсуудад бол зэ дайн зарж исэн байна. За энэ дайныг бол түүхэнд бол Юм Кипурын дайн гэж нэрлэдэг ба тухайд бол 1 сарын хугацаанд түүхийн нийтийн ханш 1 барайл нь 2.9 ам доллароос 11.6 ам доллар буюу 4 дахин бол өсөж исэн байна. За энэ үнийн өсөлттэй холбоотой Америкийн нэгдсэн улсад одоо бензин шатууны хэрэглээ бол хөмсөлт орч тухайлбал хэрэглэгчнэр одоо зүүн хэсэг зугаас харж байгаачлан одоо хэрэглэгчнэрт бол тодорхой хэмжээний лимиттэй бол автобензиныг бол нийлүүлж исэн байдаг юм байна. За түүхий нефтийн ханшаар бол Монгол улс бол ерөнхийдөө ямар хэлбэрээр оцдог гэхээр манай улсын гадаад худалдаа бол ерөнхийдөө импорт буюу манайхаас гадагшлах урсгалаар бол хэмжигдэг ба тухайлбал 2023 оны 1 сараас одоо энэ оны 9 сарыг бол дуустал манай импорт хэмжээ бол 6.7 тэрбум ам доллар байсан байна. За үүний 17.8 тэрбум буюу ойролцоогоор 1.2 тэрбум ам доллар нь зөвхөн одоо бензин болон дизел түшийг бол Оросын улбаноос импортлоход бол зориулагдсан байна. За энд бол 1 сард ойролцоогоор одоо манай улс 130 сая ам долларын одоо хэрэглэг бол түүхий нефтийн автобензин болон дизел бол зарцуулдаг байна. Тэгэхээр спот ханш одоо өнөөдрийн байдлаар бол 88.1 ам доллар байгаа юм байна. Тэгэхээр шинжээчд Bloomberg төгсөн судалгаагаар харахад бол одоо 24 оны хэдэ бол 1 барайл нефт 85, за 20-26-аад бол бага зэрэг бууралттай буюу 82-77 ам доллар хүртэл буурах юм хүлээлттэй байгаа юм байна. За дараагийн хэсэг бол алтны нөөц байгаа. За Монгол улсад бол Монгол улсын валютын нөөц бол алт бол томоохон бол өргөсөлдөж байгаа. За энэ хэсгээс бол улс орнуудын төв банкуудын алтны нөөцийг харж байна. Тэгэхээр хамгийн их алтны нөөцтэй улсаар бол Америк нэгдсэн улс буюу 8133,000 тонн нөөцөөр бол тэргүүлдэг ахна. Дараагийн хэсгээс бол Герман, Итали, Франц зэрэг Европын төлөөлөл байдаг бол за манай хоёр хөрш болон бүгд найм хятадд бол за Орос улс манай улсад мөн алтны нөөцөөрөө дэлхийн топ 10 улсыг бол тэргүүлдэг ахна. За Монгол улсын хувьд бол дэлхийд бол алтны нөөцөөрөө ойролцоогоор 80 орчим. За Азад бол 27-д ордог байна. Тэгэхээр энэ алтын нөөц гэдэг нь гадаадор алтын нөөц биш, харин төв банкуудын эзэмшиж байгаа алтын нөөц гэдэг бол анхаархан зүйтэй баг. За 21 онд Монгол банк, Арилжааны банк болон аж ахуй нэгж байгууллага иргэдээс ойролцоогоор 20.8 тонн алт худалдаж авсан бол 22 онд энэ тоо 10 орчим хувиараас 22.9 тонн болсон байна. За энэ оны 9 сарын байдлаар бол 13.2 тоон алтыг бол худалдан аваад байгаа юм байна. Энийг бол валют руу шилжүүлээд үзэх юм бол 2022 онд бол ойролцоогоор 1.2 тэрбум ам долларын валютын нөөцийг бол зөвхөн алтаар дамжуулж бол бий болгож чадчихсан бол 23 оны 9 сарын байдлаар ойролцоогоор 880 сая доллар зөвхөн алтаар дамжиж манай улсын валютын нөөц нэмэгдсэн байна. За Монгол банкны алт худалдаа хуваалтыг бид бүхэн энэ хэсгээс бол харж болж байна. Тэгэхээр 23 оны 1 сар тухайлбал 519 кг алтыг бол Монгол банк худалдаж авсан байна. За энэ хэмжээ хаврын турш багаар өсөж за 23 онд 9 сард бол 2.9 тонн алтыг бол Монгол банк бол иргэд аж ахуйн нэгжсээс судалж авсан байна. За үүний бол ойролцоогоор за тухайлбал 23 оны 10 сард 2.9 тонн алтын 15% бол иргэд тушаасан. За 8 сард бол 1.8 тонн алтын 28% бол иргэд бол тушаасан. Ийм бол үзүүлэлтэй байдаг байна. За алтны ханш хувьд бол ирэх жилүүд бол ерөнхийдөө тогтвортой хандлагатай байна. Тухайлбал өнөөдрийн байдлаар 1972 буюу 1 унц алт бол 1970 дээр арилжаалагдж байгаа бол 24 онд 2030 буюу бага зэрэг өсөд за 2026 онд иргэд буурах ийм хүлээлтийг шинжилж тул төвшүүлээд байна. За энэ он гараад буюу одоо 23 он гараад бол зэсийн ханш бол огцсон бол өссөн байгаа. За иргэд бол сая өнгөрсөн өдрөд бол зэсийн ханш бол иргэ буурч сүүлийн 11 сарын бол доод түвшинтэй очих нь бол хэд хэдэн бол шалтгаантай байна. Тухайлбал 1-р бол ам долларын хөвгөө байна. Та бүгдийн мэдчилгээчлэн Америкийн нэгдсэн улсын төв банк 22 оны 3 сараас хойш бол бодлогын хөвгөө байнга өсөж ирсэнтэй холбоотой зөвөнтэй холбоотой ам долларын ханш бусад валютын эсрэг шангарсан. За бусад валютаар одоо зэсийн худалдаа хүртэг нэмсэнтэй холбоотой бол зэсийн ханш бол буурж байна. За дараагийн нэг шалтгаан бол аж үйлдвэрийн гарц. За тэр дундаа манай урд хөрш бүгд нэмж хэрэгдүүлсэн аж үйлдвэрийн гарц хүссэн хэмжээнд өсөж чадахгүй байгаа толботой. За мөн тус улсын бол үл хөдлөх хөрөнгийн салбар, за түүнийг дагсан гинжин хэлхэт толботой бол зэсийн ханш бол сүүлийн
сард бол баг зэрэг буух хандлагатай байна. За мөн түншлэн одоо дефакто параметр гэж сүйлийг нэрлэгдэт байгаа. Одоо цахилгаан буюу одоо цахилгаан машины борлуулалт нь бол цэсийн ашинд болж шууд нөлөөлдөг басна. Тэгэхээр шинжээчс бол Tesla болон за тэдгээр өрсөлдөгч компаниудын цахилгаан автомашины борлуулалт ойрын 1-2 жилийн хугацаанд буурна гэсэн үйлдэл тэтгэжсэн. Учир нь бол тухайлбал Tesla компани автомашины үнэнд одоо энгийн автомашинтай харьцуулахад маш хүнтэй байгаа учраас за энэ автомашины худалдаа хөрөлт бол буурж байна гэсэн хүлээлт тэтгэжүүлээд байгаа юм аа. За энэ хэсгээс манай Монгол улсын экспорт буюу одоо тэр дундаа зэсийн хэсгийг бол харж байна. За зэс бол Монгол улсын валютын нөөцт бол маш их чухал үр гүйцэтгдэг байгаа. За 28-аас 22 5 жил за мөн энэ оны оруулаад 6 жилийн хугацаанд Монгол улс жилд 1.3 тонн зэсийн байжмлыг бол экспортлдог байна. За энэ зэсийн байжмлаар дамжуулаад жилд ойролцоогоор 2.1 тэрбум ам.доллар буюу одоо манай Монгол улсын гадаад валютын нөөцийн 50% тэнц хэмжээний валютын хөсөр бол зөвхөн зэсээр бол дамжиж орж идэг байд. За зэсийн бол тамаглалтыг бол Bloomberg агентлаас бол ингэж гаргасан байна. Тухайлбал өнөөдрийн байдлаар ойролцоогоор 8050 орчим доллартай. Одоо 1 тонн бүрнэ. За эх жилүүд бол ойролцоогоор 8100-аас 8500 доллар боيو. Одоо манай Монгол улс жоохон эрэг байдлаар нөлөөлөх хэмжээний хүлээлтийг бол шинжээчд бол төвшүүлээд байгаа наа. За энэ хоёр туйлын бодлого гэж та бүхэндээ сарж байгаа. Одоо яг дэлхийд дээр бол хоёр дайм бол зэрэгцэн бол оршиж байна. Тухайлбал Оросын холбооноос бол Украин. За нөгөө талд бол Палестин болон Израиль улсуудын хооронд бол дайм бол бий болж байна. За энэ геополитикийн асуудлаас хадна мөн одоо эдийн засгийн хүрээнд бол мөн хоёр туйл бол бий болоод байна. Тухайлбал Америк нэгдсэн улс бол мөнгөний хатуу бодлогыг бол хүчтэй хэрэгжүүлж байна. Тухайлбал тос улс өөрийн улсын инфляцийг одоо өөрийн зорилт түвшин болох 2% хүргэх үднээс бол бодлогын хувьд бол 2022 оны 3 сараас хойш бол ээж дараа нь өсгөд байгаа. За эсвэргээр одоо дэлхийн одоо топ 2 эдийн засаг болох бүгд найм хязгаард тусмаа мөнгөний бол зөөлөн болоо хэрэгжүүлж эхлээд байна. Тухайлбал тус улсын өөл хөдөл хөрөнгийн индекс бол бүх цагийн оргил ханшнаас оргил төвшнгөөс 80% буурсан. Энэ хэмжээнд бол 2009 оны төвшөнд очив. За мөн түншлэн өөл хөдөл хөрөнгийн салбарыг дагаад банкны салбарын бол зээлийн бол чанарын асуудал яригдж байгаатай холбоотой мөн бас мөнгөний зөөлөн болох хэрэгжүүлэх шаардлага үүссэн. За мөн түншлэн сая тус улсын бол төсөв бол төсвийн алдагдлыг бол 3% байхаар бол хүлээлттэй байсан бол энэ төсвийн алдагдлаа 3.8% болж өөрөөр хэлбэл төсвөөс бол эдийн засгийн руу томоох хэмжээний дэмжлэгийг бол бий болох ийм зорилтыг төвшүүлсэн та төвшүүлэт байгаа юм аа.